5. За. <laughs> Дахиад эхлэхээс. Тэгээ дараагийн хамтдаа сонсох дуу маань 5 AM Шувуу хоёрын Шөнө дунд гэдэг дуу гарсан байна. Тэгээ хамтдаа сонсцгоё. Оо, 2 минут 14 секунд, аймар богинохон юм байна те. CC байна. Гоё. Энэ Зокогийн хийсэн үг ч юм уу? Энэ дууны Итаги Diamond Event Hall, Баруун дөрвөн замын Diamond Event Hall Endless альбомны тоглолт болох юм байна. 3 сарын 20-нд болох юм биш үү? NDLS Шувуу 5 AM Оч ТӨТ Тайш Рафор орох юм байна. А зочин артистаар бол Limit King, Wolfism KK, Blue, Young Moji, Young Sub, Trishna The C очих нэ. Окей. V-Line Drift Crew хамтарч ажилласан байна. Call me 5 a.m. Шөнө дунд энэ над сэрэн club эхэлнэ. Yeah, club-ийн гэрэл хөгжмийн хэмнэл. Хотын хөдөл шортын нэмэл. Өдөр бүр me my boys хотын шон нүдэлэн. Мөрдний зал tonight down тасар бен зүдөглөн. Шөнө дөлөр 800 над чунал татан бай бичээ. Yeah, in the game бидний амьдрал залуу минь биш одоо бизнес. Зүг дөрвөн racks on me, all bad bitches dance on me. Хөгжим бүсэн допамин, мөнгийг нухлан оригами. Оригами гэдэг чинь нөгөө нэг юм цаасан шувууг оригами гэдэг те. Мөнгө нугална оригами. Окей. Flow switch-үүд гоё гоё орж ирж чинь те. Ер нь бол хөгжмний хувьд бол нэлээд дэлхий дахинд ер нь бол одоо иймэрхүү яг хөгжим яваалах шиг бол би яг хөгжмний талаар сайн мэдлэггүй болохоор тэрийг нь бол яг хэлж, яг одоо юу гэдгийг жанрыг нь бол хэлж мэдэхгүй байна. Тэгээ ер нь бол бас ингээд new jazz те, jerk enter гэдэг одоо хуучны нөгөө jerk your jerk enter гэдгийн jerk гэдэг хөгжим байгаа шүү дээ. Тэр нь бас ингээд шинэчлэгдээд ингээд орчин үеийн хэмнэл рүү орж ирээд шинэ jerk new jazz enter гэдэг урсгалууд гарч ирээд байх шиг байна. Тэр нь лүү ерөнхийдөө төгсөн хөгжим юм болоо да. Бараг new jazz руу нарай дөхөх юм болов уу? Арын брогийн үс бол аймар шүү дээ. Үс юм уу, малгай юм уу? Гоё яасан бай, гоё яасан. Тий, Diamond Event Hall дээр болж байгаа энэ шоугийн альбом release шоун дээр очоороо гэж хүмүүсийг уриалмаар байна. Окей. За, дууны хувьд бол гоё болжээ. Ялчгүй гоё байна. Хөгжим бол үнэхээр гоё. Хоёулангийн хоршил ч гэсэн гоё байна. Тий. Сонсоход бол гоё эвтэйхэн гоё дуу болсон байна. Let's go. За, тэгээ дараагийн бичлэгээр уулзлаа. Түр баяртай.